Монгол улсын хөгжлийг дэмжих төслүүдийг санхүүжүүлэх зорилготой хөгжлийн банкны олгосон нийт зээлийн 57% нь чанаргүй ангилалд багтаж нэмээ дэрсэлдэнглэд 200 гаруй тэрбум төгрөгийн зээл багтсан байна. За тиймээс улсын хурлын ажлын хэсэг парламентийн төлөөлөл -төл зээл авсан аж ахуйн нэгжүүд хууль хяналтын байгуулга оролцсон нийлдэлтэй сонсголыг зохион байгууллаа. Хөдөлгөөний банкны 288 245 сая төгрөгийн зээлийн эрсдэлтэй болсон үүнээс засгийн газар шилжүүлэх 762.6 тэрбум төгрөг энэ мөнгөөр төрийн өмчит аж ахуйн нэгжүүдэд төсвөөс хийх шаардлагатай хөрөнгө оруулалтад олгосон зээл гэж ойлгож байна. Хөutel болоод QSC компан 496.5 тэрбум төгрөгийн зээл авсан эн зээлийг шүүхэн шийдвэр гүйцэтгэх газар болоод Монгол улсын засгийн газртаа хамтран иргэн төлөөлөлөөр ажиллаж байна. 986 тэрбум төгрөгийн бусад зээл шүүхэд шилжсэн гэсэн мэдээллийг хөвчлийн банкнаас өгч байна. Төсвийн шинжилгээндээ өмнөх онуудад олгогдсон энэ 760 гаруй тэрбум төгрөгийн багцыг бол засгийн газарт шилжүүлж түүнийг цааш нь бас хэрвээ ямар нэгэн үрэшгтэй зардал мөн эсхийг засагтэрэг засэгтэл шийдэх нь зүйтэй гэж бидний зүгээс санал болгож байна. Чанаргүй зээлийн аланх нь улс төрчдийн нөлөө бүхий компаниуд байгааг улсын хурлын ажлын хэсгийн гишүүд нэрлэлээ. 22 компанид холбогдсон энэ зээлчдийн холд бол арилгаснаа тэмцэх газар огч одоо энэ шалгуулж үн зөвөө тогтоох нь зүйтэй гэж ингэж үзсэн юм аа. Илвэлдтэй хүмсүүдийн нэг үгэр хэлсэн бол карманы банк хэлбрээр байгуулагдаад Энд л одоо нөлөө улс төрийн нөлөөллөөр ингээд дэлгэдээрмийн үйл ажиллагаанд явагдаад ингээл өнөөдөр төд зolgотсон ийм дөр зургал байгаа штт. Хөвгшлийн банкны удирдлагыг 9 удаа сольсон ингээд дарга нарыг нь хальж солихоос өөрөөр хариуцлага тооцог уяавж ирсэн. Монгол банкнаас 2016 онд хийсэн шалгалтаар өнөөдөр гарсан бүх асуудлыг ил болгосон гэж сангийн сайд мэдээдлээ. Хуулийн төсөл боловсруулж өргөн барих хэлэн болох за зөрчилтөө зээлдэг чиг хуулийн байгууллагад шилжүүлэх гээд За дахин тодруулж хэлье. За одоогөр энэ хуулийн байгуулгад оччиход байгаа энэ 30ад зээлтэй холбоотой энэ ажил бол энэ нь шалгалтаас хойш хийсэн байна. Хөдөлшлийн банкны активыг ангилах, активын эрсдлийн сан байгуулах, зарцуулах журмыг за 2017 оны 5 сарын 30нд мөн хөдөлшлийн банкны үйл ажиллагааны зохистой харьцааны шалгуур үзүүлэлтийг тогтоох төунд хяналт тавих журмыг бол Монгол банк ингээд батлаад энэ хуулийн зарчмын дагуу ингээд батлаад явсан байна. Нэг жилээр хугацаа хэтрсэн 11, 1-ээс нэг, 2 жил хүртэл хугацаа хэтрсэн 12, 2-оос 3 жил хэтрсэн 16, 3-аас дээш жил хугацаа хэтрсэн 20 зээл байна. Харин хугацаа хэтрээгүй 12 зээл багмаа. Өнөөдрийн байдлаар Хөгжлийн банкнаас зээл авсан аж ахуй нэгжүүдээс 136 тэрбум төгрөгийг иргэн төлөвлөвчээ. За инх хөгжлийн банкны зээлийн эргэн төлөлт нэмэгдэж байгааг илээн нөгөө талатан ханшины өсөлтөөс үүссэн алдагдал 682 тэрбум төгрөвт хүрсэн байна. Мөнгө төүнчлэн засгийн газрын тогтургүй байдал гаргасан тогтол шийдвэр хэрэгжүүлдэг гэх зэрэг олон асуудал